цаана тав хүндийн өдрийн мэндийг хүргэе. За та яг одоо Японд амьдарч байгаа эсвэл ажиллаж байгаа мөн ажлаа солих хүсэлтэй байгаа бол та энэхүү видеог маань үзхийг хүсэж байна. За учир нь манайх яг одоо Японд амьдарч байгаа иргэдэд зориуллаад ажлын байрны өдрлөг болоод ярилцлагыг зохион байгуулдаг. За тэгэхээр өнөөдөр нэг ажлын байрыг та бүхэндээ танилцуулна. Энэхүү ажлын ярилцлага маань 12 сарын 17-ны өдөр буюу 5-р өдөр 11 цагаас байгаа. За энэхүү ажил маань Токиод байршилтай ресторанны ажил бөгөөд цалин 20 мянгаас эхлээд 30 мянга болж өсөх боломжтой. За өдөр тутмын харилцан яриатай байхад болох өгөөд ямар нэгэн туршлага шаардахгүй урт удаан хугацаанд ажиллах хүнийг хайж байгаа. За 3 хүний сонгон авах учраас та бүхэн энэхүү ажлын ярилцлаганд ирэхийг урьж байна. За мэдээж хэрэг удахгүй 3 сард сургуулаа төгсөх оюутнууд маань ч гэсэн энэхүү компанид ярилцлаганд орох боломжтой байгаамаа. За тэгэхээр өдөрт манайх 40 компани танилцуулдаг. За түүнээсээ 5-аас 10 компаниг тэр дор ажлын ярилцлага авдаг учраас та бүхэн ярилцлаганд ороо. За мөн визний талаар зөвлөгөө мэдээллийг Монгол ажилтнаасаа ганцаарчлан авах боломжтой байгаа шүү. Тэгэхээр та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээллийг 0362 76 8058 гэсэн утсаар холбогдоод аваарай. Баярлалаа. Танд амжилт хүсье.